Цацаа ах, та тэгэхэд айсан уу? Тэр маш эвгүй болоход. Би ч нөгөө дараа нь айдаг байхгүй. Тэр үед айх. Гэхдээ тэр чинь бас тийм юу бас уул нь хаширтай гарсан шүү дээ. Хаширтай гардаг нэг тийм толгойн оройгоор явбал жоохон юутай. Хөрс нь хатуу. Хөрс нь хатуу байх гэж бодсон чинь тийм байхгүй шүү. Говийн хөрс ч бас эвгүй цөмөрдөг ингээд. Юуны зураг авах явж байгаа тэр Баянталай. Бид нар чи говийн их дархан газрын Мазааланд явсан байсан. Мазааланд явсан. Тийм амаараа. Яа яа. Энэ явалтаар тэгэхдээ Мазаалан бас л гоё зураг авсан байдаг юм даа. Аялал гэдэг тэр чигээрээ адал явдал аа. Хэзээ ч гэсэн бэлэн л байх ёстой. Автоаяллыг дэмжих Гингоаян доктор автосүлжээгээр.